За, сайн байцгаана уу, MF TV байна. Тэгээд оюутан цагаас хойш эмээнгэндээ амьдарсан. Одоо яг одоо эмээнгэндээ ирсэн байна. Офшор бид нарт нэгэн реклам орж ирсэн. Тэр рекламны гол дүр бол манай эмээ байгаа маа. Тэгээд эмээг рекламанд тоглуулах гэж бол яаж жүжиглэхийг хэдүүлээ хамтдаа харцгаая. Нэр Facebook-ээр зонтыг хараад өө чи байна гэж зарим их багт. Оо, чихэнтэй хийх юм. Чихэн биш ээ, энэ навд ингээд. Хөөч хүмүүс гадаа хүйтэн байгаа ч. Сармагч шиг эмээгийн тэгээд авах гээд байгаа юм байх та энэ. Энэ одоо ийм төхөөрөмж байгаа байхгүй юу? Интернетийн. За. За, манайх шиг гэр хорооллын ийм айлуудад их тохиромжтой. За. 40 мегабит хурдтай гэж хэлж чадах уу та? Хэлж чадахгүй. Юу гэдэг нь? 40 мегабайт. Гэрийн хороолол хэрэгтэй юм уу? 40 юу гэнэ? 40 мегабит хурдтай. 40 мелади. Тэгээ мелади хурдтай л гэчихгүй. За, 40 мелади хурдтай гэрийн хороолол одоо ингэж байхад тохиромжтой гэх юм уу? Интернет 40 мелади хурдтай гэрийн хороолол тохиромжтой. Тэгээ чи хийдэж. Өхөө нөгөөдөх нь гарцаа. Ээ, балай өөрөө тэг тэндээс хийдээд байхгүй. Кивико интернет гэчихгүй. Ээ, ТV. Кивико гэж Терико хэлж чадахгүй тэр. Кевико. Терико. Кивико байхгүй юу? Терико. Кивико. Терико. Кивико. Эхний үсгийн эхний үсгийг хэлээд байгаа чи. Ямар ч замыг чи авахгүй маа. Эхний үсгийг хэлээч. Хэн багшийн анги юм бэ та чи? Ороо, саяны эмч одоо юм болов? <laughs> Нэг худлаа дараахан зэрэлээд байгаа юм. Та ингээд надтай бороо, надтай идэх шиг л байл та бороо. Бороо, за. Худлаа даруухан эмээгийн дүр эсгээд тах юм та. Одоо юу гэж хэлэх чи өөрөө хэлхээ хэл. Тэгээд би дуурайж хэлье. Одоо энийг нь хэлчих хэрэг. Наадах чинь болцсон. За, энийг одоо бас вүү дагалдуулнаа гэд. Юу гэнэ? Энийгээ нэг талдаа барьчих. Юу дагуулнаа? Вүү гэд. Вүү. Аха. Яахгүй кино гаргадаг манайх шиг одоо манай дараа өөр нэгдэг штэ. За. Тэрний чи арай дэвшилтэт хувилбар нөхгүй. Одоо энэ чи дотроо Монгол бокс олон кинонуудтай заяа. Хэдүүлээ энийг тавиулаад кинонуудаа нөхөж үзнэ. Давхар төхөөрөмжүүд нь үнэгүй өгч байгаа байхгүй тэднийхээс урьдчилаад тийм. гээд. За, тэр айл авсан хэдээ. Ямар ч заа аваараа гэж. Чи тэндээс ярьлаа, би тэгэхээр дуурайгаад хэлье. Урьдчилгаа төлбөр тэг эмээ сандараад байна. Урьдчилгаа төлбөр тэг төгрөг. Яана амгашаа би чадахгүй юм байна. Тэг ингэж хэлэх юм болохгүй юм. Болох уу? Одоо болох шүү дээ одоо. <laughs> Барьж байгаа л энэ айгуу гоё шүү, зүгээр шүү гэж хэлчихсэн. За, энийг авахд зүгээр шүү. Одоо өөр өөр юм болоод явчлаа л да. Бүтэхгүй өөр болчлаа шууд бүтэхгүй болцсон. Ядаж үгүй хэлж чадахгүй өөр юм чи яах. Болсон уу? Гэхдээ болцсон. Та энийг аваараа гэж бол хэлсэн шүү дээ. Өө тий. Тэгээд аваараа гэж хэлсэн. Хэлсэн шүү дээ. Аваараа гэдгийг хэлсэн. Одоо хэлэх юм. 40 мегабит одоо хэрэггүй 40 мегабит хурдтай гэдгийг хэлсэн. Нөхөж үзнэ гэдгийг хэлсэн. Одоо бараг болцсон доо. За орох уу юм? За ор. Юм болцсон доо тий. Өөр юу байгаа лээ? Үлгэрээ үлгэрээ үлгэр. За, энэ таны рекламанд тоглосон компани чинь өгж байгаа бэлэг заяа. За. Төхөөрөмжүүдээ өгж байгаа. Тэгээд 2 жил эрхтэйгээ өгж байгаа заяа. 2 жил ямар ч зорготон санаа зовох. За, баярлалаа минь өхөө. Энэ тавьсан. За. За, тэгээд рекламанд тоглосон. Тэгээд би ч бас ийм рекламаар одоо мөнгө төгрөг болоод байгаа ш цалинжаад. Тэгсэн чи та энэ удаа жүжиглэсэн. Тэгээд таны цалин гээд энийг өгч байгаа маа бид хоёр заяа. Яасан юм бэ? Ямар хэцүү юм бэ миний нөхөө наад чинь. За, баярлалаа. Заяа. Тэгээд цагаан сартаа нэмэлт. За, хоёр хүүдээ баярлалаа. Цаашдаа миний хоёр хүү уран бүтээлийн ажлыг сайн хийж ард түмнийхээ хайрыг хүчээж яваарай. Танд баярлалаа. Таны цалин шүү, рекламанд тоглосон болохоор. Хүүхдүүдээ одоо өшөө сайхан ажлаа сайн хийж нөлөөлөж юм мундаг жүжигчингүүд болоорой миний хүүхдүүд.